Ажил сонирхлын зөрчлийн тухай хуулиар маш олон зүйлүүдийг хоригдсон заалтууд байгаа. Ялангуяа төрийн албан агшид, эрх өхий албан тушаалтнуудад. За энэ хуулиар хоригдсон үйл ажиллагааг явуулсан тохиолдолд буюу энэ хуулийг зөрчсөн тохиолдолд хүлээлгэх хариуцлагын зохицуулалт нь ямар ямар хуулиудаар зохицуулж байгаа юм? Өөрөөр хэлбэл би шуудхан асууя. Энэ хуулиар зохицуулсан зохицуулалтыг зөрчсөн тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээх үү? Одоо амьдрал дээр одоо энэ ашиг сонирхлын зөрчлийн тухай хуулийг зөрчдөг асар их тохиолдлууд байна. За баримт нотлогоог бол энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол байнга л бичиж байна. Тэрнт давуу эрх олголоо, англиэ теглээ одоо ер нь зөрчлүүд бол байнга л гарч байгаа. Тэгээ энэ дээр ямар хариуцлага ер нь тооцдгийг ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль батлагдаад олон жил болж штэ. Энэ олон жилийн хугацаанд энэ ашиг сонирхлын зөрчлийн хуулийг зөрчөөд энэ зөрчсөн үйлдэлдээ эрүүгийн хариуцлага за бусад хуулийн хариуцлага хүлээсэн энэ тохиолдлуудны хэрэг олон байдгийг ер нь. За нэг хууль батлагдаад болохгүй л гэдэг. Тэгжиж болохгүй, ингэж болохгүй гэдэг. Энэ бол зөв, хориглох нь маш зөв. А ганцхан эргээд зөрчсөн этгээдүүдтэй, субъектүүдтэй ямар хариуцлага тооцдог вэ? А одоо энэ шийдэл найруулж орж ирж байгаа энэ хуулийн дээр энэ хариуцлагын тогтолцоо чангарч орж ирж байгаа юу? Ялангуяа эрүүгийн хуультайгаа уялдаж орж ирж байгаа юу гэж би асуух гээд байгаа юм. Баярлалаа. За, цэдвийн сэргэлэн гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсгээр болох уу? Хэдвэр микрофон? Баярлалаа хануу даа. 84-р микрофоныг өгье. Дээр алхам тушаалаа хэлээд асуултанд хариулъя. За, ойлгохтой дэмжих газрын танилцуулалт дүнжилгээний хэлцээ албаны дараа баяр сайхан байна. За, гишүүний асуултанд хариулъя. Сонирхлын зөрчлөлийн хууль 2012 оноос хойш хэрэгжиж эхэлж байна. За энэ явж байгаа хэрэгжээд за энэ хуулийн 29-р зүйлийн 29-ийн 1-т хууль тогтоомжийг зөрчсөн этгээдэд эрүүгийн хариуцлага хүлээлгэхээргүй болов шүүгч болон албан тушаалтан одоо захилгын болон холбогд хариуцлагыг ноогдуулдаг байгаа. За яг энэ сонирхлын зөрчлөлийн хуулиар бол 2022 онд нийтдээ авлигтай тэмцэх газарт 653 албан тушаалтны одоо асуудалтай холбоотой гомдол мэдээллийг хүлээж аваад энд 37 албан тушаалтанд бол хариуцлага яг энэ өргөдөл гомдлын асуудлаар хариуцлага хүлээлгэсэн байна. За юуны төсөлтэй холбоотой бас хариуцлагын асуудлыг ярьж байгаа шиг байна. Тэгэхээр энэ төсөл дээр бол бас хариуцлага хүлээлгэх асуудал нь бол тусгагдсан байгаа. Өөрөлдөлт төслийн 29-3 дээр бол тухайн албан тушаалтныг чөлөөлөх, огцруулах, эргүүлэн татах энэ асуудлыг тусгаж өгсөн байна. Асуултанд хариуллаа. За,